Сайн бацгаана уу хүүхдүүд ээ. Иргэний ёс зүйн боловсролын хичээл маань эхэлж байна. Энэ удаад багш нь та нартаа дараах үлгэрийн хэсгээс бэлтлээ. Ингээд үлгэртээ анхаарлаа хандуулаарай. Нэгэн өдөр анчин өгөөш бэлдээд тор тавьж гинэ. Гэтэл хоёр дот анчны торонд ороод тэглчгэж гинэ. Анчин хоёр дотыг барьж аваад тус тусад нь төмөр торонд хийжээ. Хоёр дотны нэгийг нь ламтан, нөгөөдхийг нь хулгайч дээрэмчид авав. Лам багшийн авсан дот өдөр бүр номын дуу сонсон эрүүлтэй сайхан үг хэлж байлаа. Бусад хүмүүст эерэг энерги түгэн буйны үлийг арвжуулдаг байжээ. Харин дээрэмчдийн авсан дот итгээд сонин үг хэллэг сонсож бүгдийг нь цээжлэн сурч байв. Тэгээд досгоны хүн бүрийг муу мухаагаар хэлж сөрөг муу энергийг бусдад түгээдэг болсон юм байна. Нэгэн өдөр жуулчин тэдний досгонд хөл тавьмагц нөгөөх дот хэлж сурцнараа түүнлөө оролж гарав. Жуулчин хэрдхийн зочиж гар буу гарган түүнийг буудаж орхив. Цааш явж байтал ламын тижээсэн тоттой тааралдав. Тот ийлдэг зөөлнөөр урин залж хөрөөл хүсч байв. Жуулчин түүнийг өхөөрдөн хайрлах болов. Энэ үед тот маш ийлдэг зөөлөн хоолоогоор сайн үйл, муу үйл алинч бай аривтан дэлгэрдэг чамтай гэжээ. Дэлхий хичээл зориулан маму хүүхдийн контентын дүрсийг албан ёсны эрхтэйгээр ашиглав. Үлгэрээс ойлгож авсан зүйлд дээрээ тулгуурлан дараах асуултуудад хариулаарай. Ингэхдээ хүүхдүүдээ дэвтэртээ маш сайн тэмдэглэж бичиж аван шүү. Асуултыг багшин та бүгдэд хэлж өгье. Нэгдүгээр асуулт: хоёр дотыг өөр өөр зан араншинтай болоход нь юу нөлөөлсөн бэ? Тоочм бичээрэй. Багш нь нэмэлтээр тайлбар өгье. Бидний эргэн тойронд буй бүхий л зүйлс бидэнд эерэг болон сөрөг байдлаар төлөөлж байдаг юм байна. Аль аль дот маань өөр өөрсдийн гэсэн зан араншин өөртөө бий болгосон байна. Хоёр дахь асуултанд хариулцгаая. Ламын тижээсэн дот бусдад ямар нөлөөлөл үзүүлж байсан бэ? Түүний үр дагавар нь юу байсан бэ? Сайтар тунгаан бодоод асуултандаа хариулаарай. Багш нь нэмэлтээр тайлбар өгье. Ламын тижээсэн дот бусдад үргэлж сайныг үлгэрлэж, эерэг сайхан зүйлсийг түгэж байна шүү дээ. Ийм учраас бусдаас хайр халамжийг хүртэж байна. 3 дугаар асуултанд анхаарлаа хандуулъя. Дээрэмчдийн авсан дот бусдад ямар нөлөө үзүүлж байсан бэ? Түүний үр дагавар нь юу байв? Хулгайч дээрэмчдийн авсан дот бусдыг цаг үргэлж гомдоон сөрөг муу үйлийг хийж байснаар өөрөө эрсдэл төртөж байна. Хүүхдүүдээ, сайн хүмүүстэй нөхөрлөж сайн үйлийг хийвэл тэрхүү үл маань бидэнд сайнаар нөлөөлж, бид бусдад сайн сайхан зүйлийг түгээн дэлгэрүүлж буйныг арвдуулдаг байх нь байна. Харин муу хүмүүстэй нөхөрлөж муу үйлийг хийсээр байвал тэр нь эргээд бидэнд муугаар нөлөөлж, бидний хийсэн үйл маань маш их том хор уршигийг авчрах аюултай байх шүү. Буин нүглийн үл өчүүхэнч байсан бид түүнийг ойлгон ухаарахгүй явсаар байвал тэрхүү үл маань аривдаж бусдад хэрхэн нөлөөлж болохыг энэ хүү үлгэрээс харж болохоор байна. Ингээд хүүхдүүдээ, та бүхэн альва сайн үлийг улам аривдуулан дэлгэрүүлэхэд анхаарлаа хандуулан өөрсдийн санаа бодлоо зөв чигт шударга байлгах хэрэгтэй байх нь байна. Өөрсдийн муу үйл гэж бодож буй зүйлийг дэвчин бусдад аль болох сайн сайхан зүйлийг бодож явахыг хичээгээрэй. Ингээд гэрийн даалгавраа сайн муу үйл хэрхэн аривдан дэлгэрдэг болохыг өөрсдийн ойлголтоор тайлбарлан бичээрэй.
Хичээлийг анхааралтай үзсэн хүүхдүүддээ баярлалаа. Түр баяртай хүүхдүүдээ.